Байцгаана уу? Ингээд миний Taobao-гаас авсан юмнуудыг хамтдаа задалцгаая. Энэ шуудатай юмаа задалсан чинь ийм хөөрхөн ууттай юмнууд гарч ирлээ. Яаж задлах вэ? Шороотой тоостой байгаа болохоор энд нь задалчих. За тэгье. За нөгөөд чинь болохоор ингээ гаднах муухай нөгөө халтар уутнуудаас нь салгаад тэгээд ингээ гаргачихлаа. Йой. Задчихлаа. Жижигэн жижигэн гүзээлзгэнэтэй. Цэцэн. Ингээд хоёр ширхэг дэрний ууттай юм байна. Тэгснээ ингээ ар талх нь аймар хөөрхөн юм мөнгө юм шүү дээ. Мөнгө аймар гоё хаа. Жижигхэн хивсэнцэр гэдэг лөө. Энэ гэхдээ халтар болчих яах юм бол угаалгын машин руу очих юм байх даа. Хөөрхөн цагаан паваатай. Туалетээ. Чинь тэгээд зургийг хийгээд солиол ингээд жаазандаа хийгээд юм гэсэн үг. Зурсан зургийг нь юу юм болоо? Нэг бондоос нь л юм харагдаад энэ дотор нь. Үгүй. Би зөөлхөн. Энэ гэхдээ юу билээ? Унтлах өрөө мөрөндөө тавиур дээр ингээд декор болгоод тавьчих гэж бодсон. Ваа, ногоон тийм. Нэг ийм сав захиалснаа саначихлаа. Одоо энд нөгөө нэг ингээд чих ухдаг модоо эсвэл ингээд шүд чихэвчлүүрээ ч юм уу ингээд хийгээ тавьчих болохоор шаазан. Хөөрхөн магаз гээд тэгэл ингээл ил ном мом дээр ингээд тавьчихаар аймар хөөрхөн. Ямар байна миний хүн? Таалагдсан уу? Чи хэвтээд үз дээ. Яах юм бол? Аа, ингэж хэвтэх юм уу? Аа. Гоё байна миний хүн. Номын тавиур нь ямар юм? За, зогсоод үз дээ. Номнууддаа хүрэх нь үү? Гоё. Ваа.